За, дарахны төрөлгүй үйлдвэр төлөвчт аж ахуй нэгжийн тухай тайлан, тухай мэдээлэл яригдж байна л да. Яг л одоо дахиад бидний ярьдаг үндсэн сэдв аж ахуй үйл ажиллагааг төр явуулах уу? Явуулахаар бас яг юу болдгоо гэдгийн жишээг л бид нэнд дунд нь бас нэг концессионераар хувьчилж үзсэн. Бас ингээд бүдлийн хуулийн байгууллага гэдээ баах юм эрэгддэг. Одоо сая ярьж байгаа ингээ ярианаас үсгэд өнгөрсөн 4-р сар гэхээр яг 1 жил болж байгаа юм байна. Энэ компани төр буцаж ирээд. Дахиад тэр захирлын ярианаас 10-р сард томилогдож очисон гэж байна. Тэгэхээр 1 жилийн дотор одоо хэд их захирлын томилогдсон юм байна. Дахиад нөгөө засаглал масгал энэ тэр дахиад тэр ярианд гарч байгаагаар 1-2 сая тонны хөдөр экспортлог боловсруулдаг гэж байна. Нөгөө нэг армотор маань хайцсан юм би. Гэх мэтэр ингээд тойроод ярил энийн дээр засаглалын болоод олон зүйлүүдийг энэ ярьж болох нь л дээ. Тэгэхээр би нэг тодорхой асуулт асуух гэдэг байгаа. Энэ чинь нэг хэдхэн жилийн хооронд 3 өөр өмчлөл болоо явчих. Энэ 3-аар нэг харьцуулсан тоог хэлж өгөөч. Ер нь концессор шилжихээсээ өмнө ямар үр ашигтай, ямар борлуулалт хийдэг, ямар бүтээгдэхүүн гаргадаг компани байсан. Концессийн жилүүдэд ямар борлуулалтын орлоготой, ямар үр ашигтай, ямар компани байсан. За одоо төрд буцаж ирээд ямар үр дүнтэй, ямар үйл ажиллагаатай яг яаж нь болж байгааг нэг товчхон тодорхой тоонуудаар энэ 3-аар харьцуулт хийж өгөөч. Тэгээ төгсвөлдөндээ цаашид одоо энэ компани яах юм? Ингээд яг л одоо өнөөдөр сүүлийн үед хэвлэлээр харагддагсэн тэр нэг хөтөлгөөд нэг компани байгаа. Төрд аваад сайхан болж ийн л гэж хэлсэн. Нийлүүлэлтийн хомсдол зах зээл дээр үүсгэхэд өнгөрсөн жил цэмтийн үн хідуулчихв. Дахиад л нэг сайхан юм яриад байдаг. Өнөөдөр дахиад жилийн дараа харахад нөгөө нэг сайхан болсон төрийн менежмент гэдэг чинь угаасаар нэг ийм л юм далд нууц явдаг нэг өдөр тесэрдэг. Яг л одоо дарахныг задлаад үзвэл авахын гол юм байгаа шүү дээ. Дарахны төрөлгүй өдөр бол тэгэхээр цаашдаа энэ компани яах юм? Бас ингээд нэг ахаан холгоо зэлгээ хуулийн байгууллага нэг юм шоронгийн дамжаа шиг юм ажилуулаад ингээд төрийн өмчт компаниуд ингээд ийм байдлаар яваад байгаа юм уу? Ер нь цаашдаа энэ дээр ямар бодлого чиглэл барьж ойрын бодлого чиглэл төлөвлөгөөнд ер нь яаг гэж туссан байгаа. Энэ тухайгаа бас нэг мэдээлэл өгөөч. За хэрэглэх. 83 өглөг авлаа бүх тооцоо дэлгэцүүл гэсэн. Зөвхөн төглөө. За, цогтгэрл гүшүүний асуултанд хариулъя. За, энэ компани бол анх ингээд Японы төслөмжтэй таны хэлж байгаа арматур үйлдвэрлэхэд төмөр хаягдл төмөр боловсруулах ийм чиглэлээр байгуулагдаад ингээд энэ концессийн гэрээгээр хувийн хөвшил үйлдвэрлэх хувийн хөвшилд концессийн гэрээгээр шилжүүлээд энэний зорилго нь бол энэ үйлдвэрлэлийн хүчин чадлыг өргөтгөх. За ингээд төмөр цэвэр төмөр ангижруулж боловсруулах үйлдвэр барих. За тэрнтэй холбоотой дэд бүтц барих. За наотын баяжмлын үйлдвэр барих. Ингээд энэ таван зүйлийн том хөрөнгө оруулалт хийх ийм үүрэг хүлээж байгуулагдсан. За тэгээд тэн тарнтай холбоотой одоо ажлууд хийгдээгүй учраас ингээд концессийн гэрээ цуцлагдсан байгаамаа. За тэрийг яаж тоон үзүүлэлтээр таны хэлдгээр харах уу гэхээр 14 оноос эхлээд одоо тоон үзүүлэлтийг хэлье. За 14 онд энэ компани 51.9 сая тоонд гам бүтээгдэхүүн одоо өөрөөр хэлбэл эцсийн бүтээгдэхүүн боловсруулад 532.8 сая одоо хөдрийн баяжмал гаргадаг байсан байна. За тэгээд ингээд концессийн гэрээ шилжснээс хойш үлийн ган үйлдвэрлэл нь өөрөө эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл бол бууж явсан. За 15 онд 29.4, 16 онд 15.5. За яг 17 онд жоохон нэмэгдээ 31.6, 18 онд 26.1, за 19 онд бүр буугаад 13.3, за 20 онд 9.4 гэдэг энэ бүлэн бүтээгдэхүүн ган бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрлэл ингээд буураад байгаа. А нөгөө талдаа баяжмал шууд олборлоод экспортлох нь шууд эрс нэмэгдээд явцсан. 14 онд 532 сая тонн байсан бол 15 онд 543, за 16 онд ингээд сая ингээд өссөөр явж байгаа хамгийн одоо оргил үе нь бол 20 онд 2.8 сая тонн хөдрийг экспортлж боловсруулж экспортлж байгаа. Яг 20 онд ган
эцсийн бүтээгдэхүүн бол хамгийн банк 9.4 мянган тонн. Ийм байдлаар одоо үйл ажиллагаа бол нөгөө тавьсан зорилгоос 9 одоо өөр тийшээ явсан гэдэг тоон үзүүлэлт эндээс ингээ харагдаж байна. За төрд ирснээсээ хойш бол одоо энэ 23 оны одоо төлгөөгөр бол аль аль мэдээж ган бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ бол нэмэгдүүлнэ 33 мянган тонн төргөн. За энэ төмрийн баячмал албаралтаа бол энэ сая 700 мянгад хүрэх ийм зорилт төсөв төлөвлөгөө нь бол батлагдаад явж байгаа. За засаглалын хувьд бол мэдээж энэ ярьж байгаа төрийн өмчийн компаниуд дээр нөлөөдгөө асуудлууд байгаа учраас за ямар ч байсан Эрдэнэс Монголын хувьд энэ уулуурхаан тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа компаниудыг нийлүүлээд за засаглалыг бол олон улсын одоо сайн туршлага олон улсын уулуурхаан компаниудын сайн засаглалын туршлагыг нэвтрүүлэх чиглэлээр засгийн газар дээр нэлээдгүй шийдвэрүүд нэлээ гараад ажиллаа зохион байгуулад Эрдэнэс Монгол компанийн харьяанд энэ чиглэлээр тусгай зөвшөөрөл эзэмшдэг бүх төрлийн өмчит компаниудыг нийлүүлээд нэгдсэн стратеги төлөвлөгөө боловсруулагдаад нэгдсэн дүрмтэй болоод ийм ажлууд хийгдэж байна. За 2022 оны сүүлээс эхлээд энэ ажил эхэлсэн. За өнгөрсөн 4 сарын хугацаанд бол 2 удаа нэгдлийн дүрм өөрчлөгдсөн. За одоо бүх компани хувьцаа эзэмшигчдийн хурал болох гэж байна. Энэ хурлаар бол туузын гишүүд болоод энэ дүрмийн өөрчлөлтүүд орно. За туузын гишүүнээр бол хараат бус гишүүний тоог бол нэлээд нэмэгдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл төрийн төлөвлөл хуучин нэлээд давамгай байдаг гэсэн бол За одоогийн зөвтгөл гишүүнд тодруулж хамгийн гол нь саяны тайлангуудыг харахад угаасаа л энд болж байгаа юм байхгүй л дээ. Эцсийн бүтээгдэхүүн гаргадаг байсан бол бараг хийхгүй болж байгаа юм байна. За нэг дархны төмөрлөгийн үйлдвэр гэдэг нэг том нэртэй тэгсэн мөртлөө нэг хөтөр ухаад шоротоо ухаад урагшаа гаргадаг нэг юм ажилта тэрийг яг үнэндээ бараг л хэтрүүлээд хэрвэл хинж хийчдэг нэг юм л ажил нэг том нэртэй. Тэгэхээр ер нь цаашдаа одоо тэгэд дархны төмөрлөгийн үйлдвэрч байна уу, хөтлч байна уу? Энэ төрийн өмчтөний нэг юм ажихууны гэж үү. Тэр тусмаа ЦМТ-ийн үйлдвэрч нь угаасаа хувийн салбар маш олон ихэр хийдэг болчлоо. Энэ зүгээр ердийн бизнес л болчихжээ шүү дээ. Наа төмөрлөгийн нэг газар ухаад хөдөр гаргах ажлыг чинь хинч л хийн шүү дээ. Тэгэхээр энэ бүх ажлуудыг цаашдаа ингээд төрд байгаад нэг тийм туузын гишүүдийг солино өөрчлөн гих замаар ингээд л байгаад ах юм уу? Энэ олон улсын нээлттэй тендер зарлаад за хэ хариулах. За нарын цагтаар хариулна. 83. За би түрүү дамжнам гүшүүний асуултандаа хариулахдаа дурдсан. Энэ 5 жилийн стратеги төлөвлөгөө 15 жилийн үндсэн чиглэл дээр таны ярьж байгаа зүйлүүд бүгд эрдж байгаа. Мэдээж хэрэг бид нар эцсийн бүтээгдэхүүн боловсруулах хэрэгтэй. Эцсийн одоо хэрэгний хэлжинд энэ уурхай дээр бид нар нойтон баяжуулах үйлдвэр. За тэгээд метал боловсруулах үйлдвэр, одоо байгаа үйлдвэрийн өргөтгөл гэсэн төслүүд эхний шатанд хэрэгжнэ. Энэ төслүүд мэдээж хэрэг таны хэлж байгаачлан одоо төр хувийн хвшлийн түнш, олон улсын нээлттэй тендер, гадаадын хөрөнгө оруулалтуудыг татах маягаар хамгийн одоо зөв хэлбрээр хэрэгжүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Төслүүдийн нэгдлийн хэмжээний төслүүдийг эрэмдлэх ажил хийгдэж байна. Энэ дээр дархны төмөрлөг дээр эхний хэлжинд энэ эцсийн бүтээгдэхүүн гарах төслүүд бол ингээд ороод явж байгаа. Бид нар ер нь бол 2050 дээр шин сэргэлтийн бодлого дээр бид нар бол Монгол ганц зохицуулалт гэсэн том За одоо багагийн Батмөр гүшин асуулсан. За дархны төмөрлөг үйлдвэр